Хүүхдүүдийн амьдралд утга учир гэрэл гэгээ болж өдөр бүр хайр ад жаргалыг мэдрүүлдэг хамгийн сайхан хүмүүс бол бидний үр хүүхэд билээ. Бидний ад жаргал болсон энхрийн үрсийг бидэнтэй хамт хайрлан хамгаалж тэднийг хөгжүүлэх авьяас чадварыг нээх дэмжих зорилгоор Өвөрхангай аймгийн Арвайheer сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жил болгон зарласан юм а. 2017 оны жилийн эцсийн байдлаар Arvaiheer сум 31 мянган хүн амтай гэсэн үзүүлэлт гарсан 10,356 буюу 33.6%-ийг тэгээс 18 насны хүүхдүүд эзэлж байна. Сумын хүүхдүүдийнхээ хөгжил хамгааллыг бодлогоор дэмжих ажлын хүрээнд зорилттой жилийн ажлын алба байгуулан Arvaiheer сумын хүүхдүүдийн орчин нөхцөл тохирсон баггүй ажил төлөвлөсөн байна. Одоогийн байдлаар буюу зорилттой жилийн хагас жилийн хугацаанд төлөвлөсөн ажлын биелэлд 70%-тай явж байгаа ажээ. Хүүхэд хөгжил хамгааллыг дэмжих зорилт жил болохдоо одоо манай аймгийн хурал сумын хурлаас тухайн одоо аймаг суманд тулгамдж байгаа асуудлыг бол бид нэр олон талд өнцгөөс нь судалж үзээд за нийгэмд бол ийм одоо тулгамдсан төвөгтэй асуудал байна. Одоо манай хүүхдүүдийн хүмүүжлэлтэй холбоотой асуудал байна. Мөн одоо насан туршаагүй хүүхдүүдийн одоо янз бүрийн үе тэнгийн дарамт гэх мэтлэнгийн маш олон ийм асуудал байгаамаа. Тэгэхээр энэ бүгдийг ус цэгцлэхийн тулд бол одоо хүүхдийн одоо 12 хотын ирээдүй болсон Өвөрхангай аймгийн ирээдүй болсон хүүхд багчуудаа бид нар бол хайрлаж одоо хүмүүжил тал дээр бол анхаарахгүй болохгүй үүднээс сумын иргэдтэй хурлаас бол хүүхд хөгжил хамгааллын зорилт жил болгож зарласан. Өмнө нь одоо манай хүүхд залуучууд маань бас чөлөө цагаа зөв болгосон өнгөрөх газар бас төдийлөн байдаггүй. Arvaiheer одоо хотод улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хүүхд хөгжлийн ордон гэж бол баригдаж байна. За энэ ордонгийн барилга маань үндсэндээ одоо 3 давхар ийм барилга бий. 2 давхрын ажил нь бол явагдаж байна. Ажил бол нэг 50-60% ингээ явагдаж байгаа. Тэгэхээр одоо ордонтой болсноор бол манай хүүхдүүд маань бол өөрийгөө нээн илрүүлэх юм боломж олцоо нь бол бүрднэ. За дараагийн дугаарт нь манай Arvaiheer суманд маань одоо 5 спорт зал баригдаж байгаа. Одоо манай 1-9 дугаар баг дээр 1 спорт зал байна. 2 дугаар багийн төв дээр 1 спорт зал. За 5 дугаар багийн нутаг дэвсгэр багийн нэгдсэн дугаар артл 1 спорт зал, 1-р сургуулийн одоо спорт зал баригдаж байна. Спортын ордонгийн одоо бэлтгэл спорт зал гэх мэтлэнгийн 5 спорт зал баригдаж байгаа. За энэ спорт залнууд маань олон улсын одоо талбайн хэмжээний стандартын шаардлага хангасан ийм зал байгаа. Энэ зорилт жилийн хүрээнд бол бид нэр 4-р багийн нутаг дэвсгэр дээр дэлхийн зүүн олон улсын байгууллагатай бол хамтраад ээж бүрэн одоо саксны шийд хүүхдийн гул суур одоо амралт чөлөө цагийн ийм бүсийг бол байгуулахар шийдвэрлсэн. Энэ ажил маань бол энэ ондоо багтаа хийгдээ дуусчихна. За 11-р багийн нутаг дэвсгэр дээр мөн одоо бас энэ ээж бүрэн хүүхдийн тоглоомын талбайг бол бид нэг барьж ашиглалтанд оруулнаа. Ерөнхий боловсролын сургуулиудынхаа нийт хүүхдүүдтэй бол бид нар 5 шатны үйлчилгээг аймгийн эрүүл мэндийн газар, боловсролын газартай бол одоо хамтран зохион байгуулсан. Бүх хүүхдүүдэд одоо хүслэгт хамруулсан. За хүмүүлгийн ажлыг бол мөн хийж, зорилт бүлгүүдийнхээ өрхүүдийг, зорилт бүлгийн өрхүүдийнхээ хүүхдүүдийг бол бид нар сонгоод мөн 12 хот үйл ажиллагаа одоо явуулж байгаа бизнес эрхлэгчдтэйгээ хамтарч одоо хүүхдийн баяраар байд юм уу? Мөн одоо Мартин 8-аар байд юм уу? Хүүхдүүдийг сонгож бид нэр давхарцсан доогоор 400 гаруй хүүхдүүдэд одоо хичээлийн хэрэгсэл, одоо хүүхдийн баяраар гарын бэлэг, хувц сунрыг бол бид нэр бэлгэлсэн байж байгаа. Одоо Монгол улсын хэмжээнд манай Өвөрхангай 12-ийн хэмжээнд гэсэн архитэлт бол тулгамдж байгаа асуудал. Тэгэхээр эхний ээлжинд нэг баг болгоноос ингэж одоо архинд ямар нэгэн байдлаар одоо хамааралтай болсон архины ийм одоо өвчтөй болсон ийм нөхдүүдийг бол сонгож бас нэг албадан эмчилгээнд явуулах ийм ажлыг бол бид үндсэндээ бэлтгэл байдлыг бол хангаад одоо энэ 7 сард бол явуулна. За 4-5 сард одоо бид нар чинь 12 хотын хүүхдийн чуулганыг хийлээ. Хүүхдийн чуулганаас бас манай хүүхдүүд маань олон сайхан сан санаачлал гаргасан. Бас хүүхдүүдийн өөрсдөө сан санаачлал хийж байгаа юм бол бид нэр дэмжиж ажиллаж байна. Аймгийн удирдлагууд маань сан санаачлал гаргаад энэ жил одоо хүүхдүүдийг цагаан залаа цусланд бол одоо хөнгөлөлтөөр үн төлбөргүй амраахын боломж олгосон байгаа. Тэгээ үндсэндээ одоо 9 сарын 1-ээс бол хичээлийн жил эхлэхээр бол манай зорилтчлын ажил нь маань цаашаа ингээ үргэлжлээ явнаа. Тэгэхээр ямар ч байсан бид бүгд тооцоо үзэхэд нэг төлөвлөсөн ажлыг нэг 60 орчим хувь нь бол хэрэгжүүлсэн юм байдалтай байна да.
Арвайheer сум 2018 оны 4-р сарын 9-ны өдөр зорилттой жилийнхээ нээлтийг хийж, зорилттой жилийн хүрээнд ямар ажил хийж хэрэгжүүлэхээ хүүхдүүд, эцэг эхчүүд аймгийн удирдлагуудад танилцууллаа. Шүлгийн өвчний хөл хорийн дэглэмээс үүдэн Arvaiheer сумын зорилттой жилийн нээлт товлогдсон цагаас хойшилсан хэдий ч хийж хэрэгжүүлэх ажил хэдийнэ эхэлсэн байсан юм а. Энэхүү өдөр хүүхдийн үзэл бодлыг сонсож хүүхдүүд өөрсдөө тулгамдаад байгаа асуудлаа удирдлагуудаа хэлж ямар шийдвэр гаргавал зохих талаар Arvaiheer сумын ерөнхий боловсролын 4 сургуулийн төлөөлөл басан шилдэг 150 хүүхэд чуулан ярилцсан хүүхэд ба хөгжил чуулганыг зохион байгууллаа. Arvaiheer сумын хувьд хүүхдүүдийнхээ хөгжил хамгааллыг сайжруулахын тулд хүүхдтэй хамгийн ойр ажилладаг ерөнхий боловсролын сургуулиуд, сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын үйл ажиллагааг дэмжих, сайжруулахыг зорддог байна. Тиймээс Arvaiheer сумын боловсролын байгууллагууд өөрсдийн байгууллагын онцлог байдал дээр тулгуурлан хүүхдийн хөгжил хамгааллын жилийн хагас жилийн хугацаанд дөрвтэй хэд хэдэн ажлыг гүйцэтгэсэн байна. Тухайлбал Arvaiheer сумын улсын тэргүүний 1-р цэцэрлэг хүүхдүүд болон эцэг эхчүүдийн дунд танин мэдхүйн өртөө аялуулах, багш эцэгхийн уялдаа холбоог сайжруулах, хүүхдүүдийн эрүүл мэнд тэр дундаа шүдний өвчлөл дээр анхааран шүдний үзлэгт хамруулснаас гадна бүх хүүхдүүдэд нийтээр нь хөгжүүлэх уралдаан тэмцээнийг шат тараатайгаар зохион байгуулжээ. За манай байгууллага зорилт жилийнхаа хүүхэд хөгжил хамгааллын зорилт жилийн хүрээнд 13 ажлыг төлөвлөсөн. За сая одоо ингээд аяны хүүхэд хөгжил хамгааллын аяны тавгийг одоо аялах хугацаанд манайх 8 ажлыг бүр тоочны төлөвлөөд одоо тухайн ажлыгаа одоо амжилттай хэрэгжүүлж дуусгасан. Хүүхэд хөгжил хамгааллын нээлтийн үйл ажиллагааг эцэгчүүдтэйгээ хамтран сурчлан таниулаад дараа нь болох зэрэг нөх хийх ажлаа эцэгчүүдтэйгээ хамтран төлөвснөр бас давуу талтай гэж хэлж болно. Хүүхэд хөгжил хамгааллын хүрээнд танин мэдхүйн өртөөнүүдийг ажигласан доктортой хөгжил эко орчин гэдэг одоо тэгэхээр хүүхдүүдийг хоггыг хаяхгүй анхнаасаа зөв дадал хвшилтэй болгох энэ аяны хүрээг бас амжилттай хэрэгжүүлсэн. Дараа нь болох тэр ногоон гэрэл цагаан шугам хүүхдийн аюул ослгүй байдлыг хангах чиглэлээр сургалтаа мөн явуулж хүүхдүүдтэй бүр орчин дээр нь орчныг бүрдүүлээд хүүхдүүдээ одоо тухайн орчинд бас ажиллаж үзсэн. Мөн хүүхэд хөгжил хамгааллын чиглэлээр гинтийн ослын тохиолдолд хааш нь хэн рүү ямар дугаар руу уцтах вэ? Тэрний анхны мэдгэдэггүүнүүдийг хүүхдүүдэд ахлах бэлтгэл ангийнхаа хүүхдүүдэд өгсөн. Хууль эрх зүйн эцэгчүүд одоо хууль эрх зүйн мэдээлэл бид нар хүүхдээ хайрлалгаа юм шиг мөртлөө өглөө өөрсдөө ингээл аюу ороо босчихсан тэгсэн мөртлөө хүүхдээс байдгаар нь чирээл өөрөө том алхаад явдаг шүү дээ. Энэ минь хүртэл одоо хүүхдийн эрхийг зөрчиж байна гэдэг талаас нь аюу энгийн байдлаас эцэгчүүдтэй нөгөө үйл ажиллагаагаа сурчлан таниулсан. За мөн хүүхэд насаа дурсахгүй гэдэг нэг хагас сайдрын үйл ажиллагааг бүх эцэгчүүдээ 84 эцэг хамрагдаж одоо хүүхдийнхээ ороор одоо өглөөнөөс ахуулаад өдөр ороо болтол яг хүүхэд маань өглөө цэцэрлэгт очиод юу хийдэг юм бэ те бид нар одоо зүгээр нэг хүүхдийг хорж байжгаад явуулдаг юм уу өглөөнөөс нэг ийм давтамжтай ямар сургалт үйл ажиллагаанд нь оролцоод юу хийдэг юм бэ гэдгийг бас нэлээд таниулаад эцэгчүүдээ нэг бүтэн өдрийн үйл ажиллагааг бас одоо хүүхэд маань ямар хоол иддэг вэ те яг тэгж одоо бүх үйл ажиллагаагаануудаа зохицуулсан. За дараагийнх нь өртөө болохоор эрүүл мэнд гэсэн өртөө байсан. Эрүүл мэндийн өртөө маань болох та зэрэг амны хөндөө эрүүлэхөө ах вэ одоо гарын ариун цэвэр гэсэн юугаар явжсэн өртөө маань явжсэн. Хүүхдийн аюул ослгүй байдлыг хангах үүднээс бид нар нөгөө зорилтод 2 өрхийг судлаад олон ам бүлтэй 10-аас доош насны олон хүүхдтэй тийм айлуудыг судалж гаад 4-р огоос 2 өрхийг сонгосон. Нэг нь 6 ам бүлтэй, нэг нь 9 ам бүлтэй 10-аас доош насны 7 хүүхдтэй тийм айлыг сонгож халуун тогооны одоо суурийг залгуур малгуурн дотроо тогоон доошоо суудаг ямар ч үсэн холбироод хүүхэд орохооргүй тийм халуун тогооны суурийг 2-ыг хийж одоо бэлгэлсэн нэг тогоо маань одоо 70,000 чхуу суур маань 70,000-д гарсан тийм юу эцэгчүүд багш ажилчдынхаа хүрээнд одоо хийж одоо гаргасан байгаамаа. Энэ хичээлийн жилдээ улсын тэргүүний цэцэрлэг болох зорилт 50 ажилласан Arvaiheer сумын аймгийн тэргүүний 2-р цэцэрлэгийн хувьд гадаад болон дотоод орчин нөхцөлдөө онцгойлон анхаарсан байна. Түүнчлэн одоо цагт хүүхдүүдийн дунд өдрөөс өдөрт мартагдан холдож байгаа Монгол зан ахуйгаа таниулах, сурталчлах зорилго бүхий ёс заншлын өргөөг өөрийн бааз суурьдаа тулгуурлан байгуулжээ. Өврөнгө аймаг Arvaiheer сумын жил хүүхдийн хамгаалал хөгжлийн жил болох зарласан. Зорилт жилтэй холбогдуулан мөн манай цэцэрлэгийн багш ажилчдын санаа ажиллагаар цагаан үеийн өргөөг гэсэн төсөлт ажлыг зохион байгуулж явцын нээлтийн ажлыг хийсэн. За энэ ажлаа зохион байгуулахдаа бид хамт олон маань 3 удаагийн санал хэлэлцүүлгээр энэхүү ёс заншлын өргөөг өөрийнхөө цэцэрлэгийн одоо ашиглаж байгаа гэр бүлгийнхаа
гэрээг ашиглаад тогтжуулъя. Тэгээд энийг ашиглаж тогтжуулж манай цэцэрлэг бол заалгүй. Тэгээд бас зан үлийн өргө булан гээд ангиудад жижиг юм бай танилцуулдаг. Тэр нь бас нэг шаардлагын хэмжээнд бас өрөхгүй байна гэж үзээд нэг гэр бүлхийг ингэж тогтжуулсан юм аа. За энэ ажлыг бол 8 оны 1 2 3 4 5 сард хийгээд явцад нь одоо бүлгүүтийг хуваараар оруулж зан уулын өргөөтөө танилцаад дотор нь одоо шагаагаар наадах, шатар тоглох, аргал түүх, нэгийг цайлж дайлах тийм уламжлалтуудыг ажлуудыг хамтран хийдэг байгаа. Тэгээд бүлгүүд бол хуваараар орж тоглодог. Тэг тоглох хугацаанд энэ гэр бүлэг маань хүүхдүүдтэй тэр гэр бүлгийн хүүхдүүд нь дотор ангид орж ирээд энэ тамирын дасгал хөдөлгөөн хийх, бусад үйл ажиллагаануудыг зай талбайг нь ашиглаж хийх юм зорилготойгоор ингэж зохион байгуулсан. За зан үлийн өргөөгөө байгуулахдаа бол мэргэжлийн хүнээс зааварж зөвлөгөө авч хэрэглэгдэхүүнүүдийн одоо стандартад нийцүүлэг хийх тал дээр нэлээх анхаарсан. Мэргэжлийн хүнээр одоо зураг төслийг нь гаргуулад тэрнийхэн дагуу одоо можанаар тавилга хэрэгслийг хийлгээд туслах хэрэгслүүдийн болохоор манай багш ажилтнууд өөрсдөө хийсэн. Одоо сандлын одоо зөвлөвч хөтөлж ширж тоглоомын одоо юунуудыг албануудыг одоо ажилчид багш нар өөрсдөө ширж ноос утсаар зээг тавьж ингэж хийсэн байгаа. Зарим үзүүлэн таниулах материалуудыг бол багш нар арга зүйч нар хийсэн. Тэгээд ингэж хийж бүрдэл болгоод тэр явцыг одоо хүүхдүүд таньж мэдж байгаагаар онцлог байна. Нүүдэлчин Монгол маань одоо Монгол занд ажиллаа дээдлэж одоо байгаасаа бага наснаасаа бас тодорхой хэмжээгээр суралцаасаа гэсэн иймэрхүү зорилгоор энэ хүү өргөөгөөний ажиллуулж байгаамаа. За энэ хүү өргөөгөө нэгтээ эхлээд төсөлт ажил болгож гаргаж ямар хэрэгэлтгүй ямар төгсдөгөр хийхдэх вэ гэсэн тооцоог бол нарийдчлан гаргасан. За жишээлбэл одоо энэ зан үйл өргөө юм а гэж гадна талаас нь танигдуулахын тулд улаан халзыг бол хэсгэж ойж оосрогчийг нь тогтоож ингэж хийсэн. За байгаа. Тэгээд дотгошоогоо ороод болохоор зэрэг Монгол авдар одоо хоёр талаасаа харсан арслантай авдруудыг хийж тавьсан. Тэр авдранд болохоор тоглоом хэрэглэгдэхүүний тоглож дуусаад хураагаад хийдэг байгаа. Хүүхдүүд өөрсдөө гаргаж ирээд тоглолтоо байгаа. За мөн төрөүний үеийн одоо орыг сонгосон. Энэ болохоор хүүхдээ амрах орчин. Хүүхдүүд одоо тоглож байх хугацаанд ядарч байгаа бол тэр орон дээр амарч болно. Тэр нь хүүхдийн стандартны 2 орыг бас дээр шуруулгатай сонгосон байгаа. За тэгээ бас нөгөө 5 төлөй хийсэн байгаа. Энэ болохоор хавар болоод мал төлдөг. Тэгээд ийм 5 гишүүн мал төлдөг гэдгээр 5 төлөй хийсэн. За мөн арга саврууд байгаа. Арга саврууд нь одоо тооллын хичээл, математикийн хичээл дээр том жижигийг танилцуулна. Тэгээ бас аргыг өрөөд савраан бариад аргал төөнэ. Бас тэгээд малаас гарсан бүтээгдэхүүнийг түлш болгож хэрэгэлдэг гэдэг утгаар нь. За тэгээд нүүдэлчин Монгол гэдэг утгаар нь доо хөр тэрэг тимэн тэрэг нүүж явахдаа одоо нохоогоо дагуулад одоо малаа туугаад ингээд нүүдлэж явдаг гэснийг бол 6-аар хүүхдүүд бүр юун дээр зураад бүр бодтойгоор ингэж үзүүлэхээр хийсэн байгаа.
аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас одоо багш нарын ажлыг дүгнэж мөнгөн урамшуул олгоё гэсэн журмыг гаргаад байгаа явдах жилдээ явж байгаа. Ноднон 17 оны хичээл энэ жилд манай ганчин мөгш маань төрүүлээд Японы улс 5 өдөр аялал сургалт туршлага судлаад ирсэн байгаа. Улсын тэргүүний 3 дугаар цэцэрлэг зорилттой жилийнхаа хүрээнд батлан гаргасан төлөвлөгөөт ажлынхаа 74%-ийг хагас жилийн хугацаанд гүйцэтгэжээ. Хүүхдэд ээлтэй, хүүхдэд аюулгүй орчин бүрдүүлж, бяцхан шавнарынхаа авьяас чадварыг нээж, өөртөө ихтэй зөв үзэл бодолтой иргэн болоход анхааран ажиллаж байна. 3 дугаар цэцэрлэгийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусгай бүлэг хичээлдэг учраас бүх хүүхдүүдийг жигд өсч хүмүүжих бүхий л орчин нөхцөлийг бүрдүүлжээ. Зорилттой жилийн ажлын хүрээнд нийтдээ 13 ажлыг төлөвлөсөн байж байгаа. За яг одоо хагас жилийн байдлаар бол ажил маань 74% таа явж байна. За энд онцлог нэлээд хэдэн ажлуудыг бас бусдад санаа авахуцаар ажлуудыг төлөвлөсөн. За энэ ажлуудаас хамгийн одоо боломжтой явагдаж байгаа ажлуудаасаа би бас ганцнийг дурдъя гэж бодож байна. За байгууллагын хүрээнд гэр бүлийн зөвлөлийг урд нь ажилуулж байсан. Энэ ажилуулж байхад бол мэдээж багш ажилчдын дунд гэр бүлийн зөвлөлийг зөвхөн тэднээс сонгож ажиллуулахаар бас ажил янз бүрийн шийдвэр гаргахад нөлөөлөхөд бас нэлээд дутагдaltaй байсан. Тэгэхээр энэ жилийн хүрээнд болохоор гэр бүлийн зөвлөлөө одоо байгууллагын багш ажилчдын ар гэрээс оролцуулж зөвлөлийг байгуулснараа бидэнд бол маш их ажилд акц дэм өгж байгаа. Энэ юу юм бэ гэхээр мэдээж бидний одоо ар гэрт байгаа хүмүүс шийдвэр гаргах, орон нутагт шийдвэр гаргахны төвшний хүрээнд одоо тэнд ажиллаж ах тийм чадвартай хүмүүс байдаг учраас гэр бүлийн зөвлөлөө нийт 7 хүний бүрэлдэхүүнтэй шинээр сонгож явуулсан. Бас энэ одоо зорилттой жилийн хүрээнд хийгдэж байгаа ажлын нэлээд томоохон хэсэг болж байгаа. За мэдээж хүүхдийн хөгжил оролцоог бол сайжруулахын төлөө маш их ажлуудыг хийж байгаа. Энд бол одоо хүүхдүүдийн дунд явагдах хуралдаан тэмцээнд хүүхдүүдийг одоо массаар нь нэлээд одоо олон хувьтай хамруулах ажлуудыг бас санаачлыг явуулж байна. Мөн эрсдэл нөхцөлд байгаа хүүхдүүдэд сэтгэлийн тус хандив өргөх, дэм өгөх ийм ажлуудыг хийж байна. Жишээлх юм бол сая төгссөн бэлтгэл ангийн одоо хөгжлийн бэрхшээлтэй нэг хүүхэд мөн одоо ядуу өрхийн нэг хүүхэдтэй багш ажилтны зүгээс сэтгэлийн сайхан хандив өргөхийн тулд бүгдээрээ нийлж одоо тусламж үзүүлсэн байгаа. Энд намар сургуульд ороход нь хичээлийн хэрэглэл одоо цүнх зэрэг материалуудыг авч өгсөн байгаа. За бас нэг асуудал нь бол одоо мэдээж аюулгүй хүүхдийн орчинд байгаа аюулгүй байдлыг хамгаалсан ажлыг хийх ёстой байгаа. Тэгээд манай цэцэрлэгийн хувьд бол одоо цогцоол талбай бага муу учраас одоо цэцэрлэгийн цагдаа гэсэн юмыг ажиллуулж байгаа. Энд бол мэдээж цагдаагийн төрс бүхий тэмдэглэгийг өөрсдийн дотоод нөөц боломжиндаа тулгуурлан хийсэн байгаа. Бас хүүхдийн төлөө хийж байгаа ажил бол одоо хүүхдийг эрсдлээс хамгаалах мөн одоо тэднийг хүчирхийлгээс хамгаалах ажлыг бас цэцэрлэг дээрээ санаачлагтай зохион байгуулж явуулж байна. Энд маань бас энэ Arvaiheer сумынхаа 1-р багийн эрсдэлт нөхцөлд байдаг хүүхдийг одоо аймгийн гэр бүл хүүхд залуучуудын газартай хамгаалan хамтран тэнд одоо хүүхдийг хамгаалах байранд бас байлгах хэсэг талаар ярилцж байна. Тэдний гэр бүлд байгаа бас архины хамааралтай хүмүүсийг эмчилгээнд хамруулах гэсэн иймэрхүү зүйлүүдийг бас санаачлал хийж байгаагаараа онцлог байгаа гэж бодож байна. За мэдээж хүүхдийн хөгжилд оролцоход одоо бүх одоо байгууллагын багш ажилчдыг чадваржуулах мэдээж байгууллага өөрийнхөө тавьсан зорилгоо одоо эрчимтэй сайн явуулах ажиллагааг одоо цаг тутамд явуулж байна. Энэ зорилгоор одоо багш ажилчдынхаа дунд мэргэжлийн уралдаан тэмцээнүүдийг шатраалсан байдлаар хийж явуулж байгаа нь мэдээж хүүхдийн хөгжилд хамаарах үс маш одоо онцлог зүйл болж байгаа гэж бодож байна.
Арвайheer сумын улсын тэргүүний 4-р цэцэрлэг байгууллагынхаа гэр бүлийн зөвлөл, эцэг эхийн зөвлөлөөр хэлэлцүүлэн батлуулсан зорилттой жилийнхээ төлөвлөгөөт ажлыг шат тараалан биелүүлсээр байна. Хүүхдүүдийнхээ авьяасыг нээх, урлагаар дамжуулан эерэг хүмүүжил олгох зорилгоор аз жаргалтай аялгау аймгийн хүүхдийн урлагийн 5 дугаар их наадамд нэлээд олон хүүхдийн бүрэлдэхүүнтэй оролцож алт, мөнгө, хүрэл медаль болон шагналт байруудыг хүртжээ. Өвөрхангай аймгийн улсын тэргүүний 4-р цэцэрлэг маань 2018 оныг хүүхдийн хөгжил хамгаалал зорилт жил болгонтой холбогдуулж бид одоо зорилт жилийнхаа ажлын төлөвлөгөөг 5 бүлэг 31 арга хэмжээг бол хэрэгжүүлээд эхэлж байна. За энэ жилийн ажлын хэсэгт маань бид цэцэрлэгийн хүүхд хамгааллын багийг бол 2 одоо төрлөөр бол байгуулан ажиллаж байна. За маань цэцэрлэгийн хүүхд хамгааллын багт бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмч, хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтсийн мэрэгчлэн, мөн дэлхийн зоолын улсын байгууллагын мэрэгчлэн гээд одоо байгууллагын багш ажилчдаас бүрдсэн ийм 9 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг бол бид байгуулад ажиллаж байгаа. За энэ ажлынхаа төлөвлөгөөний дагуу бид одоо бас нэлээдгүй ажлуудыг бол хийж зохион байгууллаа. За дээрэс нь хүүхдийнхээ эрүүл мэндийг хамгаалахтай холбогдуулаад хүүхдийн шүдний эмчийн үзлэгийг бол бид одоо өмнөх 17 оны 12 сар зохион байгуулсан үзлэгээ давтан үзлэгийг сая 4-р сарын 5-ны өдрөөс 4 сарын 20-ны өдрийг хүртэл бид бас 15 хоногийн хугацаанд зохион байгуулсан. За маань цэцэрлэгийн хүүхдийн шүдний үзлэг бол үндсэндээ нэг ямар ч байсан эрүүл хүүхдийн шүд бол нэг 70 гаруй хувьтай бол болсон байгаа. За бид бас хүүхдийнхээ эрүүл мэндийг хамгаалахад бас бүсийн онцлогын эмчилгээний төвийн чих хамар хоолой эмчийн үзлэгийг бас зохион байгуулсан. За чих хамар хоолой эмчийн үзлэгт бол цэцэрлэгийн хүүхдүүдийн маань 85% нь бол одоо хамрагдсан байгаа. За мөн одоо бас багш ажилчдынхаа хүүхдүүдийн шүдний одоо үзлэгийг бол зохион байгуулсан. За багш ажилчдын маань хүүхдүүд 51 хүүхдийн шүдний үзлэгийг зохион байгуулахад 567 мянган төгрөгийн одоо шүдний үзлэгийн төлбөр гарсан байгаа. За бид тэрний нэг 50%-ийг бол одоо бас цэцэрлэгийн захиргаанаас хүүхд багш ажилчдынхаа хүүхдийн шүдний эмчийн одоо төлбөрийг бол байгууллагаас бас даасан бас нэг ийм ажлыг зохион байгууллаа. За мөн дээрэс нь бид бас зорилцож жилийнхаа одоо өөрийнхөө цэцэрлэгийн хамран сурах тойргийн зорилтож 61 өрхөд бол бид бас багш ажилчдаараа хамтраа судалгаа хийсэн байгаа. За энэ 61 өрхийн одоо нэг 14 өрхөд бид нар одоо дэмжлэг үзүүлсэн. За 14 өрхийнхөө 2 хүүхдийг бол одоо цэцэрлэгтээ эх хичээлийн жилд одоо бас элсэн суралцах ийм урилгыг бол одоо бид бас өгсөн байгаа. За тэгээд 60 өрхтөө 380 гаруй мянган төгрөгийн одоо бас хувцас, хунар, хоол хүнстэй дэмжлэг төлцааг бол үзүүлсэн. За тэгээд мөн одоо энэ зорилт жилийн хүрээнд байгууллагын гэр бүлийн зөвлөлийг бол байгуулсан. За гэр бүлийн зөвлөлөөхөө одоо бас ажлын төлөвлөгөөний хүрээнд бид бас багш ажилчдынхаа гэр бүлийн хүрээнд хамтдаа байхдаа жаргалтай гэсэн ийм арга хэмжээг бол бид бас зохион байгуулад за бүх багш ажилчдын маань гэр бүлүүд бол их оролцсон одоо ийм бас сайхан арга хэмжээг бол зохион байгуулсан. Тэгээд энэ одоо зорилт жилийн хүрээнд мөн одоо хичээлийн жилийнхаа одоо бас тайлан бас одоо зохион байгуулад 2017-аас 18 оны хичээлийн жилийн ажлаа бас одоо үнэлсэн ийм арга хэмжээнүүдийг бол зохион байгууллаа. Бидний нүдэнд өдөр бүр ил байдагч бид тэр бүр анзаарч хараад байдаггүй олон аюул бидний хүүхдүүдийг хүрээлж байдаг байна. Энэ аюулуудаас хүүхдүүдэд хамгаалах ажлыг Arvaiheer сумын 5 дугаар цэцэрлэг санаачлан хэрэгжүүлсэн байна. Мөн ар гэрийн нөхцөл боломжоос шалтгаалan сургуулийн өмнөх боловсрал эзэмсэж чадахгүй байгаа хүүхдүүдийн судалгааг гаргаж эх хичээлийн жилд өөрийн цэцэрлэгтээ элсүүлэхээр болсон байна. 2018 онд дөнгөж гараад зорилт жилийнхээ эхнийхээ 7 хоногт ерөөхдөө бид нэр төлөвлөгөө ажлынхаа төлөвлөгөө гаргасан 25 ажил бүхий одоо төлөвлөгөө гаргасан. Бид эхний ажил маань болохоор ерөөсө багш ажилчид маань эцэгчүүдэд судлах ажлыг хийж эхэлсэн. Судалгаа хийхэд бол одоо малчин өрхий хэд байна. За дээрэс нь айл суудаг хүүхэд хэд байна ч гэдэг юм уу. Ингээд бүгд одоо гарч ирсэн. Тэгэхээр бид нэр ингээд яг цэцэрлэгийнхээ хүрээнд ингээд эцэгчүүдэд судлаад ирэхээр хүүхдүүдрээ яаж хандаж байна, ямар байдлаар байдгийм байна гэдэг судалгаа наривчлаа гараад ирж байна гэсэн үг. Бид бас тодорхой хэмжээний сургалтуудыг бас зохион байгуулсан. За эцэгчүүд маань бол бас сайхан идэвхтэй сайн оролцсон. За тэгээ сургалтаар зөвхөн биш яг хүүхдүүдэд бид нэр бас цэцэрлэгт яваад байгаа хүүхдүүдэд судлаад ингээд болоод байхад
хамгаалаад ч гэдэг юм уу болж байхад цэцэрлэгт хамрагдаж чадахгүй үнэхээр одоо амьдралын боломжинд хааруу ямар хүмүүс байгаа ингээд багийн засаг дарганараас асуугаад авсан. За тойргийн харьяаллын одоо 5 хүүхдийг бид нэр хамруулсан байгаа. Цэцэрлэгтээ хамруулад хувцс хунар ойр зуурын зүйлсүүдийг бас бэлтгэж хийж өгөөд за тэгээ эцэгчүүдийн та нар одоо хүүхдүүдэргээ анхаарал тавихын тулд ингээч гэдэг нь одоо зөвлөгөөг нөгөөд ингээд явсан байгаа. Одоо дэм дэмэндээ гэдэг одоо бид нэр бас нэг хайрцаг ажиллаулж байгаа юм. За тэр дэм дэмэндээ гэхээр одоо нэг хүнд хэрэггүй юм шиг мөртлөө хөөр хүнд хэрэгтэй байдаг зүйлсүүдээ авчирч хийхийн тэр хайрцагт. За тэр хайрцагнаас бид нэр гарсан зүйлээ одоо яг амьдралын түвшинд тааруу яг тэр хэрэгцээтэй өргөт нь хүргэж өгөхөр ингээд нэг дэм дэмэндээ гэдэг одоо хайрцгийг одоо үүдэндээ байршуулсан байгаа. Тэгээ бидний бас нэг зохион байгуулж байгаа ажлууд бол хүүхдээ ерөөхдөө нэг хамгаалах тал руугаа нэлээд байя. За тэр хамгаалах талынхаа бас судалгааг хийсэн. Цэцэрлэгт ингээд бид нэг судалгаа хийгээд үзсэн чинь хамгаалахгүй бид нар бас анзаарахгүй өмнө байсан зүйлүүд зөндөө байд юм байна. За жишээ нь ингээд багшийн ширээн ихтэл өнцгтэй байгаад итдэг. Тэднийг одоо бид нэр зөөлөвч хийж өгч байгаа. Хүүхдүүд мөргөд унуул одоо яах юм. Өмнө нь бол мөргөж унсан тийм тохиолдол өндөө байхгүй ч гэсэн тийм эрсдэл бас байсан байна гэж ангидаа харсан. За тэгээ дээрэс нь тэр 50 рууд байна. Бүгдээр ингийн үзүүрүүдийн зөөлөвчтэй болгож өгье. За анги дотроо ерөөхдөө ингээд орлоо 0-д орлоо. За гараа угаалаа, шүдэ угаалаа, доош нь жоохон ус усгалаа. Усан дээр галтрах бас эрсдэл бас байсан. За тэрийг бол одоо бид нар тийг дэвсгэж өгч бас хамгаалж чадлаа гэж одоо харж байгаа. Тэгээ гадна талынхаа орчинг бид нар бас анхаарч үзэж байгаа. Ногоон байгууламжийг бас нэлээд нэмэгдүүлэх тал дээр анхаарж байгаа. За манай гадна талын одоо мод ургамлуудад л одоо 2-3 жил ургаж байгаа. Ногоон байгууламжийг ерөөсөө гадна энэ тал байхаа 50% одоо ногоон байгууламж байлгая гэж одоо төлөвлөж байгаа. Цэцэг, мод, бут, за тэгээд зүлэг байлгая. За тэгээд дээрэс нь элсний талбайг бол хүүхдүүдэд нэлээд ихээр байгуулж өгөө гэсэн төлөвлөгөөтэй байж байгаамаа. Тэгээд гадна талбайтаа бид нар бас ингээ хүүхдүүд тоглосон ч гэсэн ингээл нэг цементэн дээр гулгаад ч юм уу ингээд нэг унаад нүүр амаа гимтэйг ч юм уу ийм эрсдлүүд байдаг. Тэрнээс аль болохоор бид нар өөрсдийнхөө боломж хүчээр бас хамгаалж өгөх ийм төлөвлөгөөнүүдийг бас хийгээ гараад ажиллаж байгаа. Алтан гадсууданд Арвайheer сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн хувьд хүүхдүүдээ аюулгүй цэвэр орчинд сурч боловсрох нөхцөлийг бүрдүүлэх гэрийн даалгавраас үүдсэн үйл ойлголцол гарсан тул ар гэрийн судалгаа хийх, хүүхдүүдийн авьяас чадварыг нэмэгдүүлэх ажлуудыг хийж гүйцэтгэжээ. За 2018 он бол бид бүхний хувьд тэр дундаа боловсролын салбарын хувьд бас онцлог жил тохиож байгаа. За өөрөөр хэлэх юм бол 2018 оны өрн гаймын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүүхдийн одоо хөгжил хамгааллын жил болгон зарлаж, за энэ зорилт жилийн хүрээнд бол аймаг орон нутгаас за мөн одоо төсөв байгууллагууд манай байгууллагын хувьд ч тэр одоо бас хүүхд рүү чиглэсэн маш олон одоо ажлуудыг одоо санаачсан зохион байгуулж байна. За өнгөрсөн хугацаанд бид бүхэн хүүхдийн хөгжих, оролцох, хамгаалах гэсэн одоо үндсэн 3 суурьтын цэрийг одоо хадгалж нийтдээ одоо дээрх 3 чиглэлээр 43 одоо арга хэмжээг зохион байгуулан за хэрэгжилтийн одоо үр дүнд одоо тооцоо ажиллаж байгаа. За явц бол одоо зорилт жилийн одоо үр дүн явц бол нэг 70 гаруй хувьтай хэрэгжиж байгаа. За цаашд одоо үлдсэн одоо ажлуудыг бид хүн хэрэгжлийн жилийн одоо зорилт жилийнхээ энэ одоо хугацаанд одоо хийж хэрэгжүүлэхээр одоо төлөвлөн ажиллаж байгаа. За өнгөрсөн хугацаанд бид хүн за хүүхдийн одоо бас сурч өгчих боломжийг нэх үүднээс бас хүүхдүүдийн тавтлах хийх одоо орчныг одоо хоцролтыг арилгах, тавтлах хийх юм орчнуудыг одоо бий болголоо. За мөн одоо доктор эртний одоо хүүхдүүдэд айдахтай орчин нөхцөлийг сурах, хөгжих юм боломжийг хангах үүднээс за хүүхд хөгжлийн танхим, за мөн чирэгжүүлэлтийн танхим, за багш нарын одоо бас мөн эцэгчүүдийн одоо уулзалтыг өрөөгд одоо бас ажлуудыг хийхээр төлөвлөлөд бас шавн тавигдаад явж байгаа. За зорилт жилийн өрн цаашид одоо бид бүхэн бас нэлээдгүй одоо ажлуудыг хийхээр одоо төлөвлөд ажиллаж байна. За ирэх намрах гэхэд бол бид бүхэн багш за сурагчдын одоо саналын үндсэн дээр одоо нээлттэй номын сан гэдэг зүйлийг одоо байгуулахаар төлөвлөд ажиллаж байна. Нийтдээ бол нэг за засварынхын ажил бол 12.8 одоо сая төгрөгийн өртөгтэй хийгдэж байгаа. Энийг бас бид бүхэн өөрсдийн хөрөнгө болон төгсөгчдийн одоо бас сандад тусалцаагаар хийхээр одоо төлөвлөж байна. За мөн одоо Arvaiheer одоо төвшгөөс 1-р сургуулийн төвшгөөс одоо нэг доктор байр байгаа нь одоо манай сургууль дээр байдаг. За энэ доктор байр нийтдээ одоо 100 гаруй одоо суралцагчид одоо сурч за амьдардаг. Тийм учраас одоо бас энэ сурагчдын айдахтай байдлыг хангах үүднээс бид бүхэн чирэгжүүлэлтийн танхим за мөн одоо бас эцэгчүүдийн одоо уулзалтын өрөг одоо бас хийхээр одоо бас төлөвлөж байна. За мөн одоо бас улсын болон одоо орон нутгийн төсөв хөрөнгөөр одоо бас олон ажлууд хийгдэж байгаа. Түүний нэг бол одоо бас улсын төсөв хөрөнгөөр тэрбум гарan одоо төгрөгөөр спорт зал одоо бас шинээр баригдаж байгаа. За мөн одоо улсын төсвийн хөрөнгөөр 70 сая төгрөгийн одоо бас доктор байрны одоо засварын ажлууд одоо бас
эхэлж байгаа гэдэг. Аймаг орон нутгаас төдийг одоо өөрсдийн одоо нөөц бололцоогоор бас энэ зорилтчил тэр хүрээнд бол олон одоо бүтээлч ажлуудыг олон одоо сансан ажлууд хийхээр одоо төлөвлөж ажиллаж байгаа гэдэг бас хэлье. Хорлоогийн нэрэмжит Арвайheer сумын 2 дугаар сургуулийн хувьд аймаг сумын зорилттой жилийн ажлын албанаас гаргасан төлөвлөгөө хөтөлбөрийн дагуу сургуулийн үйл ажиллагааны төлөвлөгөөнд сургуулийн эцэг эхийн зөвлөл багш нарын саналыг авч тусган ажиллаж байна. Тухайлбал сурагчдаа хүүхдийн өөрөө удирдах байгууллагын үйл ажиллагаагаар дамжуулан чадваржуулах, сурагчдын өөрсдийн дуу хоолойг сонсох болон өөрсдийн нөөц бололцоонд тулгуурлан дуулан сэгт хичээллүүлэх гээд баггүй ажлыг гүйцэтгэж байна. За энэ хүрээндээ бод бид нар хүүхдийн хөгжилт авьяасыг хөгжүүлэх талаасаа болоод хүүхдийн сурч боловсрох таатай орчин бүрдүүлэх энэ үйл ажиллагаан дээр бол нэлээд төлөвлөгөө явсан. За мөн бас одоо эцэгчүүдийг энэ сургуулийн үйл ажиллагаанд татан оролцуулах оролцоог одоо илүү давмгайлах тал дээр бас нэлээд ажлуудыг зохион байгууллаа. Бид 2 сард хамгийн анх ихтгэл дүүрэн хүүхэд нас гэсэн чуулган зохион байгуулж тэрхүү чуулганаараа энэ зорилт жилийнхаа нээлттэй арга хэмжээг хийсэн. Энэ үйл ажиллагаанд маань бас хүүхдээ өөрөө удирдлагын байгууллагуудын аймагтаа бас тэргүүлж манлайлж байгаа ийм сурагчдыг бид бас зочноор оруулж ирсэн. За иймээсээ ч одоо хүүхдүүдийн манлайлал дуу хоол, манлайллыг дэвшүүлэх дуу хоолойг бас сургуультуудыг орон нутагт нь хүргэх гэсэн ийм зорилгыг тавин ажиллаж байгаа. Хүүхд гэр бүл хөгжлийн хэлтсийнхнийхаа мэрэгчлэлтэнтэй хамтарч, боловсрол соёл урлагийн газрынхаа мэрэгчлэлтэнтэй хамтарч сургууль маань хамтран одоо эцэгчүүдийн дунд олон хэлцүүлгүүдийг зохион байгуулсан байгаа. За бид хамгийн ойрхон гэхэд бид эртэж аавуудын уулзалтыг хийсэн. За 2-5 дугаар ангийн эцэгчүүдэд бид нэр эерэг агаараар хүүхдийг хүмүүжүүлэх гэсэн ийм сайхан одоо хэлцүүлгээд гэсэн. Ингээд энэ ийм одоо хэлцүүлгүүдийг хийснээр давхарсан дуугаар 1800 гаруй эцэг их бол одоо энэ хэлцүүлэгт оролцсон. Бид бас энэ жилийн хүрээнд бол сургуулийнхаа петролог баазууд дээр маш олон спорт шинжилгээнүүд хийсэн. За энэ шинжилгээний үр дүнд бол ямар зүйл гарч байгаа нэхэр манай сургууль дээр бол тулгамдж буй асуудлуудаа бид нар бол бас гаргаж ирсэн. Ингээд одоо багш нар маань бас өөрөө өөрсдийнхөө анги танхимд яг одоо хэрэгцээ шаардлагатай байгаа төсөл хөтөлбөрүүдийг гаргаж ирсэн. Энэ ингэж сайжирснараа энэ төсөл хөтөлбөрийн дагуу сайжирснараа хүүхдийн одоо сурч хөгжих орчин сайжирна гэж 30 гаруй төслийг багш нар маань бичсэн. За мөн бас одоо гадаад талбайдаа бид нар бас томоохон төсөл хөтөлбөрийг гаргаж ирээ. Сая одоо бас нөгөө боловсролын маань одоо салбарын маань сайд ирэхэд бид бас тэрийг танилцуулсан. Мөн бас баг сургуулийн орчин төслийг бас ингээд сайжруулах тал дээр ийм санал хөтөлбөрүүдийг бас ингээд аваа явж байна. Тэгээд энэ бол бас энэ зорилт жилийн хүрээнд бол томоохон тулгамдсан асуудлуудын маань төслүүд бас гараад ирчихсэн байгаа бас сайшаалтай. Сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон ерөнхий боловсролын сургуулиудаар дамжуулан хүүхдүүдийнхээ орчин нөхцөл хамгааллыг сайжруулахаас гадна Arvaiheer сумын зорилт жилийн ажлын алба өөрсдийн санаачлах төлөвлөгөөний дагуу хагас жилийн хугацаанд хэд хэдэн ажлыг зохион байгуулсан. Зорилтод бүлгийн өрхийн хүүхдүүдийг дэмжих хамгаалах зорилгын дор Arvaiheer сумын зорилтод өрхийн хүүхдүүдэд туслах дэмжих аяныг эхлүүлсэн юм а. Энэхүү аянд анхлан өв молор хязгаарлагдмал хариуцлагатай компани нэгдэж 13 багийн 100 гаруй хүүхдүүдэд 1 сая төгрөгийн үнд үүсгэж хичээлийн хэрэглэл, ахуйн хэрэглэл зэргийг бэлэг болгон өгсөн хүүхдүүдэд урам хайрлсан сайхан ажил боллоо. Манай компанийн хувьд нийгмийн хариуцлагын хүрээнд жил болгон тодорхой хүрээнд тодорхой сегментээр бид нар ажиллаж үйл ажиллагаа хэрэгжүүлдэг байгаа. За 2018 оны хувьд болохоор бид иргэдийн төлөөлөгчтэй хурлал болон энэ хүүхдийн энэ жил дэмжих жилтэй холбогдуулан бид энэхүү зорилтод бүлэгт бид нэр 125 хүүхдэд одоо сая төгрөгийн үн бүхий зүйлээр бид тусламж үзүүлэхээр ингээд өнөөдөр бид хамтдаа ажиллаад үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Гоё. Хам хадад ямар мэргэжилтэй юм? Би хуульч болсон. Бэлэг өгсөн ах ич нартай баярлалаа. Багийн мэдээ. Сумын азар. За бэлэг аваад гэж ямар вэ? Гоё. Ямар юм? Цагта. Бэлэг өгсөн ах ич нартай баярлалаа. Түүчлэн зорилтод өрхүүдийн дунд судалгаа явуулж сургуулийн өмнөх боловсролын байгууллагт хараахан хамрагдаагүй байгаа. Тэгээс 2 насны тураалтай бие махбодын хоцрогдолтой 60 гаруй хүүхдийг хамруулсан үдийн цай арга хэмжээг эхлүүлсэн юм а. Өдөр тутамдаа чанартай эрүүл хоол хүнс хэрэглэж чадахгүй байгаа хүүхдүүдийн хувьд биеийн жин нэмэгдсэн, дархлаа сайжирсан гэд сайн үр дүнгууд энэхүү арга хэмжээний төгсгөл гарчээ. Түүнээс гадна дан ганц хүүхдүүдийг хооллоо зогсохгүй. Аав ээжүүдэд зөв хооллолтын талаар мэдээлэл өгч сургалт явуулсан юм а.
За манай Арвайheer сумын иргэдийн хурал засаг даргын дамгын газраас бол өнөөдөр зорилт жилийн хүрээнд бол 0-оос 2 насны хүүхдүүдтэй бас нэг сарын хугацаанд үдийн цай гэсэн ийм одоо нэг арга хэмжээг бол хэрэгжүүлж байгаа юм. За энэ 0-оос 2 насны хүүхдүүдийг яагаад сонгож авсан гэхээр ер нь бол нэг 3 насар хүрсэн хүүхдүүд маань сургуулийн өмнөх боловсролын байгууллагад хамрагдчихдаг. 0-оос 2 насны хүүхдүүд маань ихэнх ихтэрээ бас аав ээжийн гар дээр өсөж хүмүүжж идэг. За тэр дундаа бас манай зорилт дүрхүүдийн хүүхдүүд байгаад байгаа юм. Өрхөө эрүүл мэндийн төвийнхөө одоо эмч нараар үзүүлээд жингийн дутагдaltaй, ер нь нэг хоол тэжээлийн дутагдaltaй зорилт дүрхийнхээ нэг 60 орчим хүүхдийг бол бид нар сонгож аваад нэг сарын турш бол одоо ингээ хормын ордныхоо нөхдөөтэй хамтраад бол нэг өдөр болгоног одоо илчлэг колор сайтай хоол хүнс витамин юу вэ тэргээр бол ингээд цайлаа гэдэг ийм арга хэмжээг бол зохион байгуулж байгаа юм. Мөн сумынхаа ерөнхий боловсролын 4 сургуулийн сурагчдын бүтээл бүхий миний урлан үзэсгэлэнг зохион байгууллаа. Үзэсгэлэнд 10 төрлөөр 450 гаруй бүтээл дэлгэгдсэн байна. Тухайлбал уран зангилаа, хатгамал, шүр сүвсэн урлал, хаягдал материал ашиглан хийсэн бүтээл, хаажилбар, төрөл бүрийн ойдол, наамал, цаасан урлал, оригами, дээр, толгойн гоёл, эмэг зүйлт бугуйвч, альбом, гайлан, хавдаг, суран бүтээл, гоёл чимэглэлийн хайрцаг, зүүмэл урлал, макет, эсхий төөнөр, эсхий урлал гэх мэт олон бүтээл иржээ. Өөрийн авьяас, ур чадвар, ур ухаан, цаг заваа гарган хийж, миний урлан үзэсгэлэнд ирүүлсэн хүүхдүүдийн бүтээлүүдээс шүүгчдийн нийлбэр оноогоор 3 насны ангилалд тус бүр шилдэг 5 бүтээлийг шалгаруулан урамшууллаа. Өнөөдөр үзэсгэлэн хайчилбар сур байдал. Хайчилбарыгээд 3-4 жил. Нэг бүтээлийг хийгээд хэр хугацаа орчих вэ? Нэг бүтээл тэгэл за нэг хөнгөн шингийн 2 өдөр арай ширүүтрэх юм 3-4 өдөр. За нэг зараад байдгүй тэгэхэд захиалга орж ирвэл зардтай. Хүмүүс хэр захиалга орж ирв? За нэг нөө зураг хийсэн зураг мургаан пестер тавьсан хат иймэрхүү зураг хийдэг. Хаяа нэг баяр их зүйл оролт тиймэрхүү. Би өөрийнхөө хийсэн юм жижигхэн хотхоноор оролцож байгаа. Одоо эдгээр ингээд байшингууд байгаа юм жижигхэн хотхон энэ макет болгож хийсэн байгаа юм цаасаар хатуу цаас. Макетаар бүтээл болоод хэр удаж байна? Хизэнээс хэр? Миний анхны бүтээл. За энэ бүтээлээ хийхэд хэр хугацаа оров? Ер нь хугацаа орсон бас. Би нэх үзүүлж байгаагүй. Тэгээд өнөөдөр ингээд тавьсан чинь амар гоё байна гэж хэлсэн. Ийм бүтээл хийх нь бас ингээд тэгээ тавьсны дараа амар гоё харагдсан юм билээ. Тэгээд бас цаашдаа хийж магадгүй ер нь хийх байхаа. Оролдоо энтерт оролцвол. Мөн сумынхаа зорилттой жилийн албанаас хүүхдүүдийг амралтын өдрөө зөв боловсон өнгөрөх, орон нутгтайгаа танилцаж, утас захин орчноос хол байж, нэг өдрийг хөөр баяртай зугаатай амраах зорилго унсан газар угаасан усмын юган аяллыг зохион байгууллаа. Энэхүү аялалд Arvaiheer сумын 1 болон 2 дугаар сургууль, мэрэгэл лаборатори сургуулиас тус бүр 2 баг оролцсон юм а. Юган аяллын хүрээнд Arvaiheer хотын хүүхдийн парк, зан базрын цэцэрлэгт хүрээлэн, орон нутгаа судлах музей, Бүг согоотын өндөрлөг, Аюуш Баатарын талбай гэсэн маршрутаар явж очисон газар бүртээ хүүхэд багчуудын дунд сонирхолтой тэмцээнийг зохион байгуулжээ. Бид нар ингээд өөрсдийнхөө ингээд хурд хүч хамаачлаа ашигласан болохоор бид нар ганцхан мэрэгдүүд гэхээр л ингээд хичээлээ хийх хэрэгтэй биш. Биеийн тамир спорт зурлагаараа бид нар бүгдээрээ чаддаг. Бид нар бүгдээрээ хамгийн шилгэнэ хаягдах хэрэгтэй. Тэгээ унсан газар угаасаа усна энэ явган аяллаа тэмцээнд ороо тэгээд манай мэрэгдийн хөлгүүд баг ингээд 2 дугаар байранд орсон. Тэгээд хамгийн хэцүү тэр сакс байсан. Бид нар саксан дээрээ л 2 оноо 1 оноо авсан. Тэгээд арайхийн 1 оноо манай багийн ахлагч нь 1 оноо аваад тэгээд тэр ахлагчдаа баярлалаа гэж хэлье. За тэмцээний зохио байгуулсан хүнд баярлалаа. Тэгээд одоо ингээд сургууль болгоноос хүүхдүүд оруулаа. Тэгээд хүүхдүүдийг одоо ямар авьяастайг нь илүү ингэж тодруулж өгсөнд баярлалаа. Энэхүү Arvaiheer сум хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн хагас жилийн хугацаанд төлөвлөсөн ажилдаа шатараалан амжилттай гүйцэтгэжээ. Цаашдаа ч санаачилсан эхлүүлсэн ажлуудаа илүү өргөн цар хүрээнд далайцтайгаар хийх юм байна. Өвгд эцсийнхээ үргэлжлэл, эх орныхоо гэрэлт ирээдүй болсон инхрээ өрсмөн айх айдасгүй орчинд эрүүл инхүсж, төв дэлхийд алдар нэрээ мандуулах болтугай хүүхдийн хөгжил хамгааллын төлөө хийж гүйцэтгэж байгаа ажил бүхэн гэгэн байгээ.